яг бизнесийн талаар нөө мэдээлэл энэ юм уус гэж. Би ерөнхийдөө зүгээр мэдээлэл. Аа бай сайн байна. За үзэгчтэй өдрийн мэндийг хүргэе. Яг одоо Америк нэгдсэн улсын H2 визний хүрээнд Монголд бол анхудаага хамгийн олон хүн явж байна гэж хэлж болохоор 68 хүн H2 ажлын визний хүрээнд бол Америк нэгдсэн улсыг зорж байгаа үйл явдал болж байна. Сайн байна уу та? Эдис хөгжлийн төв хичнээн хугацаанд бас үйл ажиллагаа явуулж, хизэнээс эхэлж үйл ажиллагаа явуулж, энэ H2 визний хүрээнд хэдэн удаагаа ингээ ажилтаа Америк нэгдсэн улс руу бас бэлтгэн гаргаж байгаа вэ? Ахаа. Манайх болохоор Адис нийгмийн хөгжлийн төв гэж явж байгаа. Одоогоор үйл ажиллагаагаа ер нь бол нэг жил 2 сарын хугацаатай явуулж байна. Түрүү жил 11 сард манайхаас 2 хүн хөдөө аж ахуйн чиглэлээр явсан. Тэгээ сая бас 3 сард нэмж 5 хүн явсан. Тэгээ одоо болохоор өнөөдөр 70 хүн явж байгаа. Эхнээсээ ахлуулал явж эхэлж байна. Тэгээд ер нь бол H2A гэсэн визээр явж байгаа л да. Энэ нь болохоор зэрэг Америкт ч тэгээ албан ёсны журмаар хөдөө аж ахуйн тийм ажил хийх тийм албан ёсны виз байгаа байхгүй. Тэгээд яг энэ визний төрөл гэх юм бол Америк нэгдсэн улсаас одоо Монгол ихтэй одоо тэр H2A визний хүрээнд болохоор 4 жил хамруулсан байгаа. Тэгээд энэ бол нэг ясны айгүй тийм том хэмжээний одоо юу гэдэг нь нээлт гэсэн үг л дээ Монголын хувьд бол. Тийм. Ер нь бол 70 хүн бол явж ирсэн тохиолдолд ер нь анх удаалах та яг ажлын визний төч журмаар тийм. За тэгэхээр энэ H2A визэнд бас хамрагдахын тулд бас үзэгчд маань бас юуг анхаарах хэрэгтэй байдаг вэ тийм очоод бас ажлын байр хэр хүртээмжтэй байд юм бол хөдөө аж ахуйн салбар дондоо ямар ажил очоод бас хийх юм болоо энэ талаар нь та мэдээлэхгүй юу тийм ер нь бол яг ажлын хувьд гэх юм бол ер нь ойлгомжтой тийм англиний төвшин бол сайн байх хэрэгтэй тэгээ бас яг ажлын туршлага байх хэрэгтэй за жишээлбэл энэ 70 хүн бол газар дараалангийн ажил явьж байгаа бүгд бол тийм газар дараалангийн ажлын туршлагатай тий. За зарим нь баг одоо юу гэдэг нь лагер дээр одоо төмс ногоо тарьдаг тий. Гэтэ хамгийн чухал нь бол ер нь англиний төвшин. Тэгээ бас өөр бусад орнуудад визний зөрчил гаргаж байгаагүй тий. За жишээлбэл одоо Солонгос яваад ингээ харлаад зөрчил гараад ингээ буцаад ирсэн бол ер нь бол боломжгүй гэсэн үг л тий. Энэ хүү визэнд хамрагдахын тулд бас яг ямар ямар шалгууруудыг Америк нэгдсэн улсын зүгээс бас тавьдсан бол тийм энэ талаар бас маш хэрэгтэй мэдээлэл байх л та тийм. Аа. Шалгуурын хувьд бол яг бас өмнө нь дурдсанаар тийм хамгийн гол нь визний зөрчил гаргаж байгаагүй тийм. За жишээлбэл одоо за гэр бүл бай гэж бодъё тийм. Эндээ хүүхдүүдтэй тийм одоо буцах хэрэг шалтгаантай тийм гэр бүлүүд бол илүү их магадaltaй гэж ер нь бид нар бодож байгаа. Гэхдээ бас хүн хүнээсээ шалтгаална. Одоо юу гэмдэ ажлынхаа одоо визний одоо тий урилгыг аваад бол шууд бол яг виз нь гарна гэж бас бодож болохгүй тий. Ойлгомжтой бол бид нар болохоор тэр ямар ч тийм Америкийн элчин сайдын яамтай бол ямар ч холбоо байхгүй. Ер нь бол ажил өөрөлдөө тий. Одоо зарим ажил олгочд гэхэд бол илүү туршлагатай хүмүүсийг сонгож авдаг. Зарим нь болохоор зэрэг илүү залуу хүмүүс тий. Одоо ер нь тийм хүчний ажил их шаарддаг ажлын байрнууд байгаа л да. Тэгэхээр Америк нэгдсэн улсын H2A визийн иргэд маань бас тий гадаад улсад ажиллаж хөдөлмөрлөхийг хүсч байвал бас танаа байгуулгатай бас хэрхэн яаж холбогдох юм бол энэ талаар таас мэдээлэхгүй юу? Тийм манайх болохоор Адис нийгмийн хөгжлийн төвгээд одоо бол манай офис бол Хүүхдийн зүгийн Наран Плазагийн эсрэг талд
Гэрлэн Плаза гэсэн офисын 3 дахь удаа барьж байгаа. Тэгээд бас Facebook-ээс те манай адрес гэд те хайвал манай байгууллагын пэйжийг бас олж болно л доо. Тэгээд тэн дээр болохоор бид нар хаяга тавьсан байгаа. Тэгээд ер нь бол уцтаад бас асууж болно те, лавлаж болно. Тэгээд ер нь бол бүртгэлийн үйл ажиллагаа одоо дараа дараагийн ажил явах хүмүүсийн бүртгэлийн үйл ажиллагаа нь бол 6 сарын 3 гэд ер нь бол эхэлнэ. За сайн байна уу? Өнөөдөр ингээд H2E визээр ингээд Америк нэгдсэн улсад ажиллах 70 хүний бас нэг нь олсон биш үү? Энэ талаар бас та сэтгэлээ олцохгүй юу? Сэтгэл маш өндөр байна. Тэгээд эн чинь бас орчин солигдоод тэгээд бас амьдралдаа маш том алхам хийх боломж болцоо гарч байгаад маш их баярлж байгаа. Тэгээд адсийн хамт олондоо бас маш их баярлж байгаа. Ийм боломж бидэнд ийм шат бий болгож өгсөн бас маш их баярлж байна. Тэгэхээр өмнө бас гадаад орон руу бас тий ажил хөдөлмөрлөх тухай бас судалж байв уу тий энэ төвийн талаар бас яаж хэрхэн мэдэж бас очиж исэн тий бас ингээд Америк нэгдсэн улсад ажиллахыг гадаад оронд ажил хөдөлмөрлөхийг хүсэж байгаа үзэгчдэд хандаж бас та зөвлөгөө өгөхгүй юу? Ер нь бол би өөрөө Америкт сурж исэн л да. Америкт Калифорни мужи Лос Анжелес хотод сурж исэн. Тэгээ тухайн үедээ яг Америкийг ингээд мэдрээд Америкийн орчин нийгмийн байдлыг ингээд харгалзаж үзээд надад айгүй их таалагдсан. Тэгээд Америкт ер нь ингээд ажиллаад амьдрал яадаг юм болоо гэсэн нэг юм хэсэгхэн бодолтой байсан л да. Тэгээд сурч хурж ирчээд ерөнхийдөө очиж ажиллана гэж бодож исэн. Бас яг тэр тухайн үед нь нөгөө монголчууд юунд орсон шүү дээ. H визэнд орох боломжтой болсон 2018 онд болсон. Тэгээд тэр цагаас хойш ер нь айгүй хайсан л да. Тэгээ нэг айгүй олон юмдаас дундаас олсон гэдэг шиг л адсыг азар олсон гэх юм уу. Тэгээ олоод ингээд энэ 70 хүмүүс нэг болсон доо сэтгэл маш өндөр байгаа. Тэгээд хэрвээ Америк руу явж ажиллана гэж хүсэж байгаа юм байвал би бол 100% санал болгомоор адс гэдэг компаниг. Зөвшөлтэй яг одоо ЭДС нийгмийн хөгжлийн төвийн ажлын хүрээнд анх удаага Монголоос бол 70 хүн Америк нэгдсэн улсын H2A визний хүрээнд бол Америк нэгдсэн улсыг зорих үйл явдал бол болж байна. Сайн байна уу та? Манай үзэгчдэд бас өөрийгөө танилцуулахгүй юу? За намайг Сэнгэлж Өвгийн Батсайхан гэдэг. За ингээд өнөөдөр нэр Монголоос баг анх удаага групп 70 хүн ажиллах хүчний үзээр ингээд Америк нэгдсэн улсад явж байгаа юмаа. 70 нөхөрнөө төлөөлөө 70 залуу ирч хүчиг гайхуулахар явж байна. Тэгэхээр маш их баяртай байна. Монголд одоо ингээ анх удаага бас ингээ 70 хүн Америк нэгдсэн улсад ажиллаж хөдөлмөрлөхөөр ингээ өнөөдөр бол хөлгийн жолоо бол залж шүү дээ. Тэгэхээр та бас дараад нь тий H2A1 визний хүрээнд бас гадаад улсыг зорих гэж байгаа иргэдтэй бас зөвлөгөө өгөхгүй юу тий? Таны хувьд гэх юм бол бас энэ визэн тамрагдахад хүндрэлтэй талууд нь бас юу байв тий? За ер нь бол жоохон хүлээлттэй байдалтай байсан. Хууль батлагдсанаас шүү. Тэгвэл бол 2 орны харилцсан гэрээний дагуу маш бидний бүх юм бол маш сайхан хурцтайгаар сайхан бүтлээ. Дараа дараагийнхаа улсууд одоогор бол нэр өөрсдөө очиж хэлэхээс шүү биднэрэл хийж мэдэх юм бол алга байна. Тэг. Монголд та яг ямар ажил хөдөлмөр эрхэлж яв очиод бас хийх ажил нь бас тодорхой болсон байгаа лоо. За энэ нь бол манай явж байгаа салбарын улсууд бол бүх салбараас бол явж байгаа болсод би гэхэд нэг зочдлуудын салбарт ажиллаж байсан. Тэнд очиод бол ер нь газар тариалангийн ажил дээр ажиллана. За. Баярлалаа.
За үзэгчтэй яг одоо Эдис нийгмийн хөгжлийн төвийн ажлын хүрээнд Монголд анх удаагаа олоо 70 хүнийг Америк нэгдсэн улсын H2 A визний хүрээнд бол хөдөө аж ахуйн чиглэлээр ажилд жуулчилж байгаа үйл явдал болох болж байна. За сайн байна уу. Өнөөдөр H2A визний хүрээнд бас 70 хүний нэг болоод Америк нэгдсэн улсыг зорих гэж байна шүү дээ. Тэгэхээр манай үзэгч сэтгэлээ бас хаалцахгүй юу? Сэтгэлгүйл өндөр байна. Тэгээд бас гадшаа юм үзэл те ажил өмнө олон улсын юм явна. Юу тэгэл гоё юу? За тэгэхээр дараад нь бас H2A визэнд хамрагдах гэж байгаа Америк нэгдсэн улсыг зорихыг хүсэж байгаа иргэдтэй бас зөвлөгөө өгөөч. Тэгэ дүн ер нь ажил хөдөлмөр л юм гэдэг чинь тэгэл ер нь хүний ер нь амьдралын зөв хөвшил гэж бодож байгаа юм. Энэ визэнд хамрагдах гэж байхдаа аав ээжийнхэн зүгээс бас хэрхэн дэмжижээ? Ер нь бүх талаас ер нь дэмжлэг үзсэн юм. Хүн ингээд өнөөдөр Америк нэгдсэн улсад ажил хөдөлмөрөөр эхлэх гэж явах гэж байна шүү дээ. Энэ талаар бас сэтгэлээ хаваацахгүй юу? Оо тий. Хүн манай одоо адс юутай энэ байгууллагатай хамтраад бас Америк руу удаа явж байгаа гэх баяртай байна. Байн бас нэг хөдөө аж ахуйн чиглэлээр бид нар бас Монголынхаа зүй хязгаарт өөрсдийнхөө бас ажил хөдөлмөрийг ирэх хажуугаар нь малаа бас малж тэр сайхнуудад хэлэхэд бол бас Америк руу явж хөдөө аж ахуйн чиглэлээр нь бас хүмүүс маань бас амьдралын зурцлаг судалж гадаад орны бас аж амьдрал энэ болгонтой танилцж одоо явах чад би бас маш их баяртай бас их хордох чи ямар ч юм сураад ирэх байхаа л гэж байна. Ха
Нодлон бид нар 18 оны 4 сарын ихээр адис группттай хамтарч ажиллаад өнөөдөр одоо ингээ хүмүүс маань явах болоод виз нь гарсанд сэтгэл маш өндөр байна. Тэгээ одоо ямарваа нэг юм чи ер нь баг хамт олон болж ажиллаж чадах юм бол ингээ амжилтанд хүрдэг гэдгийг нэг жишээ бол одоо энэ адис группттэй итгэж бид нар одоо итгэл найдвар хүрээсний ачинд одоо өнөөдөр одоо ингээ хүүгийн маань виз гараад Америк улсыг зорхиж байгаад одоо сэтгэл одоо маш өндөр байна. Адис группийн хамт олондоо маш их баярлалаа гэж хэлье. Америк нөхцөл улсад бас хэр хугацааны турш ажил хөдөлмөр эрхлэх вэ? Одоо жилийн хугацаанд хөдөлмөрлөнтэй тэрга өөртөө сайн яг хөдөлмөлөө сайжруулах яг чаашаас унгаж гэрээгээр ажиллаж болно гэсэн. Тэгэл нэмэлтээр би энэ анх нөгөө хөдөө аж ахуйн нөгөө пермийн чиглэлээр нөгөө байгуулагч Монголд. Тэгээ тэрэга нөгөө нэг хөгжүүлж гадаадын ямар төвшөнд ажилтгийн тэрийг судлаад ер нь Монголд шинээр тэрийг хэрэгжүүлээ нэр өндөр төвшөнд юм олон улстай харилцаар тийм юуны фермер байгуулъя гэж бодсон. Тэгээд анх бол фермерийн үүтэй нэг тийм юуны юмд явчихсан. Тэр нь нөгөө нэг жоохон манай хүмүүс нөгөө нэг ихний явсан хүмүүс жоохон зөрчил мөрчил гараад тэр нь цуслагтаад одоо өөр ажил явж байгаа. Өөр ажил явж байгаа гэсэн тэрнээсээ тэгээд одоо өөрийнхөө байгуулах фермерийн мөнгө санхүүгээ ер нь хөгжүүлээд олдцоод тэгээд ер нь далуу төвчлөө болж ирэй гэж бодож байгаа юм. Гэхдээ эхний гараа явсан бол бүр гоё байх хэсэн. За сайн байна уу та манай үзэгчдээ бас та өөрийгөө танилцуулахгүй юу? Юу сонсон. Намайг Амгалангийн Бацаахан гэдэг эдс нийгмийн үгчлийн төвийн захирлаар ажиллаж байгаа. Манай байгууллага нь одоогийн байдлаар энэ визний чиглэлээр 2 жилийн хугацаанд ерөнхийдөө ажиллаад одоогийн байдлаар нийтдээ ингээд 70-78 хүн явуулж байгаа. Тийм. Ерөнхийдөө хойштоо энэ визний чиглэлээр бид нэр маш шургуу ажиллаж өөр олон олон Америкт очиж ажиллахыг хүсэж байгаа ард иргэдэгээ бид нэр төс дэмжиж одоо энэ визэг авахын төлөө одоо сайн ер нь хайртай хичээж ажиллахаа хэмээтэй байна. Өнөөдөр энэ визний хүрээнд ажиллахаар явж байгаа залуус маань бас хэдэн жилийн хугацаатай бас ажил хөдөлмөр эрхэлж байгаа гэх юм болоо. Ерөнхийдөө бол гэрээний хугацаа нь 6 сараас жилийн хугацаатай байгаа. Тэгээд ерөнхийдөө өөрсдөө ер нь өөрсдөө очиод энд хэрэг ажиллаж байгаас шалтгаалаад цаашаа 3 жил хүртэл визэ сонгох боломжтой. Виз сонгохын үед бол одоо нэг ажиллаж байгаа газартаа үргэлжлүүлээ сунгаад ажиллаж болно. Эсвэл тэндээ ажиллаж байгаад визний хугацаа дуусахаас өмнө өөр газар руу шилжиж ажиллах гэх мэт зөндөө олон боломжууд байдаг. Тийм ихэд бол тийм. Мэдээж үзэгчд маань бас ажиллах нөхцөл нь бас ямар байдаг бол тээ цалин хөлс нь бас ямар байдаг бол гэдгийг бас сонирхож байгаа ахын тал дээр та бас мэдээлэхгүй юу? Тийм ер нь цалингийн хувьд бол ямар ажил гүйцэтгэж байгаа шалтгаална. Нэг одоо газар ажиллаж байгаа ч гэсэн хийж байгаа ажлын байрнаас шалтгаалаад одоо ерөнхийдөө нэг 2000-аас 2500 2800 гэх мэт өөрөөр одоо цалингийн хэмжээтэй байна. Тэгэхээр H2A визэнд хамрагдсаад Америк нэгдсэн улсыг бас зорихыг хүсэж байгаа залуустай хандаж та бас ямар зөвлөгөө өгөх вэ? Яг зорихыг хүсэж байгаа хүмүүстэй нэхнээ хэлжэнд
хүмүүс байна яг баталгаатай үнэн бодит мэдээллийг авах хэрэгтэй. Одоо маш олон тийм одоо ер нь маш олон одоо янз бүрийн одоо худлаа мэдээлэл тавигдсан газар ч гэдэг юм уу хуурамч үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагуудад тандаж маш их хөрж байгаа. Гол нь хүмүүс байна өөрсдөө эхний хэлжинд визнийхаа талаар тэгээд энэ визийг хэрхэн авдаг уу одоо энэ визийг авсны одоо аваад тэнд очиад ажиллахад одоо ямар шоу нөхцөл шаардлагууд хангахдаг уу одоо тэр бүгдийг өөрсдөө эхлээд нэгдүгээр сайн судлах хэрэгтэй. Хоёрдугаарт одоо тэр одоо шаардлагуудыг өөрсдөө хангах чадах уугүй юу гэдгийг сайн мэдэх хэрэгтэй. Тэгээд манай байгууллагаар хандаад ерөнхийдөө энэ одоо визний шалгуурыг хангах чадах уугүй юу тэр бүгдийг бид нэр одоо дэлгэнгийн мэдээллийг хэлж өгч болно гэсэн. Жишээ нь гэх юм бол бас яг ямар ямар шаардлагыг хангасан байх ёстой танаа нийгмийн хөгжлийн төвөөс бас ямар шаардлагыг бас зорчихыг хүсэж байгаа иргэдтэй бас тавьдаг байгаа вэ? Шаардлагын үүдгөл ерөнхийдөө бидний гол баримтлж байгаа зүйл бол ажлын туршлага тэгээд ерөнхийдөө ямар нэгэн гэмт хэрэг толбогдож байгаагүй бах одоо гэмт хэрэг болон янз бүрийн сөрөг одоо юмд холбогдож байгаагүй бах тэгээд өөрсдөө ерөнхийдөө өөрсдөө одоо англи хэлний одоо тодорхой хэмжээний мэдлэгтэй авах хэрвээ мэдлэгэн дутмаг авах юм бол одоо манайхаар дамжуулж одоо хилээ сайжруулах ч гэдэг юм уу тиймэрхүү боломжууд бол байгаа. Гол шаардлагын үүдгөл бидний гол шаардлага нь бол энэ визээр авснаар өөрт нь ямар ашигтай вэ? Хэрвээ энэ визээр ямар нэгэн байдлаар одоо визээ одоо зөрчих ч гэдэг юм уу хөдөлмөрийн гэрээ зөрчих визээ хэтрүүл тиймэрхүү асуудал одоо гарахгүй байх тал дээр л юм хэрэг гол шаардлага бид нэр тавьж байгаа. За баярлалаа.
За үзэгчтэй эдис нийгмийн хөгжлийн төвийн хамт олонны маш их хөтөлмөрийн үр дүнд бол өнөөдөр Монгол улсаас 70 хүн Америк нэгдсэн улс руу H2A визээр бол зорчих хэрэгтэй болж яг одоо бол ингээд онгоцондоо суух гад ингээд хэрэгд маань бол зогсож байна. За Монголда бол H2A визээр бол анхудаага 70 хүн буюу ийм олон хүн зорчиж байгаа үйл явдал бол өнөөдөр болж байна. Мастер виз шууд дамжуулж байна. За үзэгчдээ яг одоо ЭДИС нийгмийн хөгжлийн төвийн үйл ажиллагааны хүрээнд өнөөдөр H2A визний хүрээнд бол Монгол улсаас 70 ажилтан Америк нэгдсэн улсад хөдөө аж ахуйн чиглэлээр ажиллахаар яг одоо онцондоо сууж байна. Үзэгчд маань Америк нэгдсэн улсын H2A визийг сонирхож Америк нэгдсэн улсад ажиллаж хөдөлмөрлөх болон зөвлөгөө зөвлөмжийг авахыг хүсвэл ЭДИС нийгмийн хөгжлийн төвтэй хамтран ажиллахыг зөвлөж байна.